Чагаан наадгаан халз тулаан 2025. Тэр ногоон морь хэний морь юм бэ? Миний морио. Аа, нөгөө хурдан ногоон уу? Харин Тэр чи бүр алдартай юм байна шүү дээ. Баяа. Шар морь энэ чинь мор ногоон, хар ногоон морь. Улаан мор хоёр явсан. Улаан морь ч алдартай морьтой болно. Гайгүй хурдан морь даа. Тий, харсан морьтой болно. Тэгэхэд өнгө сандгой морьтой болно манай. За, 2025 оны шагаан халз тулааны хурдан морины уралдаан эд дундаа үргэлжилж байна. Оо, ой ой. За, Америкийн нэгдсэн улсад бид нар одоо сурч, ажиллаж амьдарч байгаа монголчууд маань Монгол өв соёлоо өрх бүрт одоо дэлгэрүүлэх энэ ажлыг одоо зохион байгуулаад бас нэлээдгүй хугацаа өнгөрч байна. Тэгээд Андгаа гэдэг энэ клубыг манай одоо гэр бүл, за тэгээд манай найз нөхөд ингээд манай Намсрай ах ингээд манай клубын бас зөвлөх ингээд бид бүхэн ингээд хамтраад үйл ажиллагааг нь явуулдаг. Тэгээд нэг өдрийг ч гэсэн ингэж үр бүтээлтэй хүүхэд залуучуудтайгаа, хүүхэд багчуудтайгаа ингэж шагаагаар наадаж те Монгол өв соёлоо дэлгэрүүлж ингэж өнгөрүүлж байгаа нь одоо бидэнд бас их тийм утга учиртай ийм сайхан одоо үйл ажиллагаа болж байна. Тэгээд ноднин жилээс эхлээд одоо шагаан наадгаан халз тулаан гэж одоо бид бүхэн орчин цагт бас нийцүүлж ингэж зохион байгуулж ирсэн. Тэгээд ноднин жилийн шагаан наадгаан халз тулаанд бас хоёр гэр бүл маань амжилттай сайхан оролцож энэ монгол соёлыг дэлгэрүүлсэн байгаа. Тэгээд энэ жилийн шагаан наадгаан халз тулаанд манай Батжаргалын гэр бүл, одоо манай Болроогийн гэр бүл хоёр бол одоо амжилттай сайхан оролцлоо. Тэгээ анх удаагаа шагаа наадаж, шагаа шүүрч, шагаагаар одоо бас тоглож байгаа хүүхдүүд ч байна. Тэгсэн ч гэсэн одоо маш сайн энэ өдөр үр бүтээлтэй тэмцээн наадам маань сайхан болж байна. Оо, манай хүүхэд хаях чинь үгүй яана. Бараг хаясан. Яа. Нэр уусных нь тоогоор тэр чинь 2 3. Яаж би Тэгээ энэ Монголын уламжлалт өв соёлыг одоо түгээн дэлгэрүүлэхээр манай энэ Андгаа клубын хүмүүс одоо гişүүд жил болгон ийм одоо уралдаан тэмцээн зохион байгуулж байгаа нь бол монголчуудад үлгэр дуурайл болсон ийм үйл ажиллагаа болж байгаа юм л да. Тэгээ өнөөдрийн энэ тэмцээн бол маш их сонирхолтой болж өнгөрч байна. Тэгээ зарим хүмүүс нь бол хүүхэд байхдаа шагаа тоглодог байсан ч гэсэн хүүхдүүд бол бараг анх удаагаа ингэж тоглож энэ тэр байна л да. Тэгэхээр энэ чинь анх удаа ч байсан гэсэн одоо ингээд тэмцээнд ороод тэгээ ер нь ирэх жил бол бас түрүүлнэ энэ тэр гээд ингээд ийм санаа сэтгэл гаргаж байгаа нь ер нь Монголын өв соёлыг цааш нь ингээд түгээн дэлгэрүүлэхэд бол илүү л бас үр дүнтэй болох юм байна л гэсэн ийм зүйл харагдаж байна л да. Тэгэхээр хүн болгон ер нь бага ч гэлтгүй өв соёлоо хойч ирээдүйн хойч үедээ өвлүүлэхэд анхаарад одоо энэ шагаан наадгаан тоглоом бол ер нь эрт дээр үеэс л одоо мал айл болгон шагаагаа цуглуулаад ингээл одоо наадгаа хийдэг, баяр ёслолын үеэр хоорондоо одоо боцоотой маягаар хөгжүүлдэг ийм л үйл ажиллагааг хойч үедээ өвлүүлээд л явбал одоо улам их сайн байх юм байна л гэж ойлгож байна. Баярлалаа. За, шагаан наадгаан халз тулааны дараагийн нэг одоо тэмцээн болвол шагаа шүүрэх тэмцээн байгаа. За, энэ удаагийн шагаа шүүрэх тэмцээнд хоёр гэр бүлийн маань хөвгүүд оролцсон байгаа. Шагаа шүүрэх нь бол одоо ямар ач холбогдолтой гэхээр ер нь бол одоо хүний ахвалт самбаа, аливаа зүйлд одоо хурдтай хандах, за мөн одоо хараа одоо сайжруулдаг гэж бас ярьдаг. Тэгээд ер нь бол одоо энэ шагаан тоглоомын одоо төрлүүд дотор бол ер нь бүхий л тоглоомын төрлүүдэд бол энэ төлөвлөлт, аливаа юманд одоо. Стратеги төлөвлөлт гаргах, жижиг ч гэсэн тэгээд ялангуяа одоо шударга байдлыг бие биенийхээ өмнө одоо авч явах тэр одоо сайхан чанарыг бол одоо шагай наадга дотор бол байдаг. Өөрөө өөртөө шударга байх. За, бусдынхаа өмнө бас шударга, ямар нэгэн алдаа гаргахгүйгээр одоо тоглох гэх мэтчилэн ингээд ийм зүйлүүд байдаг. Аливаа юманд эв дүйтэй болох ийм чанаруудыг хүүхдүүдэд, залуучуудад суулгасан ийм тоглоом байдаг. За, шагай шүүрэх тэмцээнд бол мэдээж хамгийн олон одоо шагайг өөрийн болгож шүүрсэн баг бол одоо тэмцээний ялагч болдог. Жаргалын багийн оролцогч хамгийн олон шагайг одоо өөртөө шүүрч тэмцээний ялагч болсон байна. За, шагайн наадгын одоо дараагийн 3 дахь тэмцээн бол шагай няслах, за одоо бөхцөх няслагч гэж хэлдэг энэхүү тэмцээн байгаа. Тэгээд энэхүү тэмцээнд бол одоо хоёр талын багуудын одоо ээжүүд оролцсон байгаа. Шагай няслах одоо тэмцээн бол гэр бүлээрээ тоглоход тохиромжтой. Тоглохын өмнө одоо бүгдээрээ дүрмээ тогтдог. За, одоо нясалсан гараараа авахгүй байх ч гэдэг юм уу, шагайтай гараараа авахгүй байх, за мөн зангахгүй байх гэх мэтчилэн одоо дүрмүүдийг тогтоод одоо тоглодог ийм байгаа. За, тэгээд шагай няслах тэмцээнд бол манай ээжүүд маань амжилттай оролцож, Батжаргалын маань баг одоо хамгийн олон шагай нясалж энэхүү тэмцээний ялагчаар тодорсон байгаа. А шагай наадгын хал зулганд бас гурван тэмцээн явуулсан чинь. Тэгээ багадаа уул нь тоглодог байсан юм. Тэгсэн чинь няслаад дунд хуруугаар няссан бол манай төрөлх байсан байна. Тэрийг юм мартчихсан. Энэ хуруугаар нясалцсан. Энэ хуруугаар нясалцсан юм. Тэгээ буруутсан. Тэгээд дууссан хойно надад сануулж хэлсэн байхгүй. Би анхнаасаа хэлсэн бол түрүүлэхгүй байсан. Үнэн хэлчихье. Тэгээ би дараа жил өстө шартаа бэлдэж ирж байгаа түрүүлнэ. Энэ Майклыг бас шүүрэлтэн дээр гар марын жоохон эвлүүлэхгүй бол манай хүүхэд ингээд нэг жоохон эвээ болохгүй байна. Ер нь гэхдээ жоохон практис хийнэ. Ирэх жил бол ер нь бол түрүүлнэ л гэсэн байдалтай ирнэ. Их гоё юм гэхдээ аймар хөөрхөн. Уул нь морь уралдах бол азны л асуудал юм биш. Ер нь бол азтай л ёндоотой л түрүүлдэг юм байна те. А эднэр дээр бол ер нь жоохон дасгал хийхээр яг юм бол ер нь аваад гарчих юм байна. Ирэх жил бол авнаа манай. Бидний төлөө амлч манай хэдэн шагай байгаа шүү дээ. Тэ. Тийм, энэ манай энэ Бобигийн гэр бүл чинь арай л анги юм аа. Бүх юм дээр л хоёр дахин их оноо аваад ялчгүй бэлтгэл сайтай нь харагдаж байна. Тэгээд баярлалаа. За, ингээ юуны өмнө энийг үзэж байгаа хүмүүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай гэр бүл одоо нэртэйгээ одоо гурван хүүхдээ аваад ингээд энэхүү сайхан өдөрлөгт найзынхаа урилгаар зочин болж ирлээ. Тэгээ өрсөлдөгч баг маань Богигийн баг байлаа. Тэгээ яг хоёулаа байсан чинь ганцтай чинь ганцаардахгүй гэдэг шиг манай хоёр бол нэлээ үзлээ. Тэгээд энэхүү тэмцээнд манай баг гэр бүлээр одоо гурван байрыг бүгдийг авлаа. За, тэгээд хийморьтой одтой байлаа. Тэгээ энэхүү яг бараг хэмжээгээр дамжуулаад одоо үр хөвгттэй бид нар хэдий ингээд алс хол нутаг Америкийн нэгдсэн улсад оршиж амьдарч ажил төрж байгаа ч гэсэн бид нар өв соёл, удам гарал угсаа бүх түүх соёлоо үр хүүхдүүдээ бас заа сургаж, миний хувьд ч гэсэн гэртээ ингээд шагайтай бас тэр шагаагаар хааяадаа бас тоглодог. Одоо тэр монгол соёлоо дэлгэрүүлж тэгээд тэр өв соёлоо одоо хүүхдүүддээ өвлүүлэх тийм одоо бид нарт үүрэг хариуцлага бас байгаа гэж би бол ойлгодог хувьдаа. Тэгээ энэхүү сайхан өдөрлөг, энэхүү богинохон ч гэсэн энэ цаг хугацаанд ингээ одоо хамтдаа байсан найзууд, оролцсон одоо гэр бүлийнхэндээ, Богийнхаа найз нартаа бас баярлалаа. Тэгээд бүгдэнд нь амжилт. Шагай няслах зөрөлдөнд оролцсон. Хүүхдүүдтэй тоглож исэн болохоор сая тоглоогүй удсан ч гэсэн бас гоё дурсамжтай гоё өдөр байлаа. Айл болгон шагайтай байгаад мах идсэн ч гэсэн тэгээд шагайг борви шонотынхаа шагайг цуглуулаад аваад мэдчихвэл тэр уламжлалаа гээхгүй л хичээгээд байгаа. Баг ч нэг утас таблет энэ дээр байхгүй зөвхөн шагай тоглож л өссөн шүү дээ тий. Дандаа шагай нясалдаг байсан. Тэрнээс өөр тоглоом нэг тоглож байгаагүй юм чи. Тэрийгээ тоглоод бас нэг өдөр гоё өнгөрүүлсэн. Та хэдийг урьсандаа бас баярлалаа та хэдтэй. Тэгээд шагай нясалж л тоглодог гэсэн би энийтэйгээ бүгд тавтаа. Тэгээд айгуу гоё сонирхолтой юм байна. Манай нэг гариг байдаггүй болохоор бид нар шүүрдэг мүрдэггүй байсан. Манай тэр хавьцаа ч хүмүүс нэг шагай шүүрдэг байсан ба. Манай нутгийнхаа. Тэгээд би ер нь бол айгуу сонирхолтой юм байна. Шагай наадгаан халз тулаан 2025 одоо энэ жилийн тулаанд одоо манай. Батжаргалын гэр бүл, за Болроогийн маань гэр бүл Майкл тэмцээнд амжилттай оролцлоо. Тэгээд бид бүхэн шагай шүүрээ, шагай няслах, за шагайгаар морь уралдах гэсэн ийм гурван төрлөөр хоорондоо одоо өрсөлдсөн байгаа. Тэгээд энэхүү тэмцээнд амжилттай оролцсон Батжаргалын гэр бүлд одоо энэхүү шагналын бооцоог гардуулж байна. За, баяр хүргэе.